Энэ өдрийн мэндийг хүргэе. Миний vlog ингээ миний төрсөн өдрөөр эхэлж байна. Ийм камер бэлгэнд авчаад vlog хий гэж шийдээд, тэгээд төрсөн өдрөөсөө эхлээд хийж эхэлсэн. Энэ өдөр тэгэл гой өдөрж амарж байгаа л орой найз залуутаа хоолнд оръё гэл. Нэг ресторан руу ороод ирсэн чинь бид хоёр хоёулахны ээжэж нэг юм том өрөө рүү ороод ирсэн. Тэгэл би гайхаал, нэг юм ил хууль санагдаал, хоолоо захиалчаал гайхаа сууж исэн. Тэгсэн чинь манай найзууд ороод ирдیں۔ Би бүр гайхаад, надад хэллэгүй бөөнөрөө манай найз залуутай уйлдаад өдөрсөн байлээ. Тэгэл бүгдийг авч тэрч үнсээл, зүүдлээд байгаа юм бах гэж бодоод амар гайхаад, тэгсэн чинь жихнээсээ лаа үлээлгээл би тэгэл найзуудтай хамт нэг ширээнд суугаал, нэг нэгээр нээлжилж хараал амар сансан байсан. Амар гоё өдөр болж өнгөрсөн энэ өдөр. Lateness 23. 오늘은 좋다. Barely a picture of him. It's just a silhouette. The more I try to focus. Тэгээд амьдрал юм чинь мэдээж маргааш нь ажилдаа явна. Би юм шүдний эмнэлэгт ажилладаг. Тэгээд ажил дээрээ өглөөгөр байж агаад өдөр нь гэртээ ирээд хоол хийж идсэн. Ийм teriyaki соустай дахиа исэн. За, энд бол нөгөө хийж байгаа салатаа л харуулдаг байгаа шүү. Тэр соусын тэгээ сухаар хийчихээр гоё болтiin. Тэрийг л ярьж байна дөө. Тэг миний хоол юм байна. Бүтэлсэн өдөр өглөө ажил дээр ирж эмчтэй тусалсан. Манай эмч айгуу гоё хүн байдаг. Олон жил ажилласан, надад бүх юмыг зааж өгдөг гоё эмч байгаа. Тэгээ би ийм газар ажилд орсондоо баяртай байгаа. Аа, би энэ эмнэлэгтэй хайртай, эмчтэй бүр их хайртай. Аа. Тэгэл ир тарьчаал, хоолоо хийгээл жоохон амарч аваад гарсан. Яг тэгэхээр манай нэг хоёр найз надаа spa үйлчлүүлэх тийм эрх өгсөн. Тэр нэр бүр юм багц байсан. Миний толгойг бариад, онцлоод, үс мүс янзлаад, тэгээ би үснийхаа тийм уг мугийг ингээд шинжүүлж минжүүлээдсэн ш. Тэгээ би мэдгүй, би ингээд унтаалсан, нэг мэдхэд бүтэн биеийн бариа хийгээл, нэг үс оролдоол, нэг мэдхэд нүүрний gua sha хийгээл айгүй жаргасан. Найзуудтай баярлалаа гэж хэлмээр байна. Тэнцээ харагч байгаа нэг өдөр миний чихэн дээр ингээд гүйлгээдсэн. Тэр нь жоохон хэцүү байсан. Тэгэл та нарт ховлох гол харуулчих шиг. Тэгээ ер нь бүтээсэн өдрийн орой ингээд төгжирчдийн байлээ. Би гайхсан, уг нь амралтын өдрийн орой шүү дээ. Тэгэл маргааш нь нэгд өдөр болж би ингээд яландаа буцаж очиж байгаа юм аа. Хичээлээ хийж эхэлсэн. Тэгэл манай ангийнхан би бинийг үзээл. Тэгэл ажил дээр очиж хичээлээ харж байгаа л гэртээ ирж хоолоо хийгээл. Тэгэл маргааш нь дахиад хичээлдээ яваал, ажиллаа хийгээл. Энэ манай эмч надад үзүүлээд байгаа юм даа юу. Бүр амар зөрөгтэй гэх юм. Тэгээ би эмчийнхаа шүдийг өнгөлж өгч байна. Тэгэл ер нь бол ажлын өдрүүдэд бол амьдрал ингэж л өнгөрч байгаа дөө. Оройн тэгэл найз залуутайгаа хоол идвэл идчихээл, хичээлдээ суугаал. 90 очин нэг ийм цикл дунд л амьдарч байна да би. But time can be cruel. Doesn't always work out how you want it to. Different kind of hurt when the memories are faded. Find myself chasing the ghost of us. Hoping it's all I can.